Bueno. Оосаа мана болж нэмэг шүү дээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За, тантай өгөөд нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаамаа. Тэгэхээр өнөө минь танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрт дүү Мие Гомбоос танд зориулсан мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэг юм дүүгийн хэлгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Юунымэр хайртай агчтай. Энэхүү сайхан өглөө нэмдэх хөргий. Миний агч сайхан амарсан уу? Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ өдрийн мэндийг хайртай агчтай хүргэж байна. Миний агч нар дутаа хорвоод гэрэл болж, нас дутаа хорвоод жаргал болж, үзэмж дутаа хорвоод чимэг болж, өргөл сэтгэлээсээ энэ жаваарай. Сайхан агчаарэ үргэлж бахархаж явдаг шүү. Агчийн хаан гэр бол ажил амьдралд ад жаргал хамгийн сайхан мөгдөг үсэй танда баярын мэндийг хүргье гэдэг. Аа, дуучин бодрагчаагийн дуулсан агчтэй л хүндээ би химэх сайхан дууг танд зориулсан байгаа ба. За, хоёлаа дуугийнх нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай гэж болж юм да. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ихчтэй гзгааргүй хайртай шүү гэд хайртай Мие Гомбоос нэлгээс мэдчилгээг дөнгөж цаврагч дууслаа. Эргэд болж юм ихтэйг олбогдээ байна уу? За, тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс ч танд хайртай дүүдээ бас хандаад хэлэхүүг байгаа болоо. Тэр ихээ сойлох нь аахгүй юм. Тэгээд хөөрхөн дүүтэй болохтойс баярлж өгдөг. Аа, тэгээд чинь бол дөрвөлтэй уу хамталт. Тэгээд сайн халамж тань. Сайн аа байгаарай л гэж хэлээ да. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? А, таны хамдралч бас энэ Норвагийн хамгийн сайхан мөгдөг үсэй. Амьдрал наад шаргалаар дөрөнг ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн эрой. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За, баярлаа. За, баярлаа. Баяр та.
Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.